This talk, Existence, Consciousness and Love, is given by His Holiness Sri Sri Ravi Shankar. Оршихуй, Ухамсар, Хайр. Дээрхийн гэгэнтэн Шри Рави Shankar. Are you evolving? Та өсөж хөгжиж байгаа юу? If you are evolving, you are not in yourself. Та өсөж хөгжиж хувирч байгаа бол та өөрийн амин сүнсэндээ оршихуудаа байхгүй байгаа гэсэн. Someone says yes. If you are Та тийм evolving, ээ you are гэж хэлж байгаа not болвол in the self. та оршихуудаа байхгүй байна гэсэн үг. And you are not out of the self because nothing can exist out of the self. За гэтэл мөн та оршихугаас хол байна, оршихугаас гарна гэсэн зүйл бас байхгүй. Ягаад гэвэл юу ч оршихугаас ангид тусдаа оршдоггүй. It should begin this way. Яг ингэж эхлэх хэрэгтэй. Laughter. Инээ Nothing түүхтэй. is out of the self. Оршихугаас гадна юу ч үгүй. Then we should say there are Тэгээд 6 imperfections. тэгээд одоо юун талаар ярих вэ гэхлээр 6 төгс бус зүйл байдаг. That does not exist in the. There are 6 imperfections. Does it mean imperfect? What is the other thing I Яг said? төгс бус гэж хэлэх үлээ Distortions. гажуудал гэж хэлээ те. Beta. 6 distortions that does not exist in the self. Тэгэхээр оршихуйд эдгээр 6 гажуудал байдаггүй. Distortions. Гажуудлууд Number 1, нэгдүгээр expansion. тэлэх. Expansion indicates there is already something into which something expands. Тэлэх гэдгээр юуг илэрхийлж байна вэ гэхээр ямар нэг зүйл аль хэдийнэ байгаад түүн рүү өөр нэг зүйл тэлж томрох гэдгийг илэрхийлж байна. So that which expands cannot be basis of expansion. Тэгэхээр тэр тэлж байгаа зүйл нь өөрөө тэр тэлэлтийн өндөс суурь болж чадахгүй. And contraction means За агшилт something энэ that нь shrinks from something else. за энэгээр юу илэрхийлж байна гэхээр ямар нэг зүйл агшиж жижигрээд өөр нэг зүйл болох юм шиг илэрхийлэгдэж байна. Self does not withdraw or shrink from something. Тэгэхээр оршихуй хизээч ямар нэг зүйл рүү агшиж жижигэрдэггүй. So it does not exist in the self. Evolution. Evolution is дараагийн becoming хувирч something өөрчлөгдөх. which is not. Тэгэхээр ямар нэг одоо байгаа зүйл нь өөрчлөгднө гэсэн үг болж байна. Which it is not now. Which is not already. Which it is not already. Тэгэхээр тэр зүйл одоо яг байгаа шигэ биш өмнө нь ч өөрчлөгдсөн дараа нь ч өөрчлөгдөх болчиход байна. Аль хэдийн байгаагүй болох гээд байна. Өмнө нь байгаагүй юм шиг болох гээд байна. Хувирч өөрчлөгдөн гэхээр. Self is the same, so it cannot evolve. Тэгэхээр оршихуй үргэлжид яг хэвээрээ байдаг учраас хизээч өсөж хөгжиж өөрчлөгдөн хувирна гэж байхгүй. And it cannot devolve. There is no decay in the self. Мөн муудаж үхчин гэсэн тийм зүйл байхгүй. Self has no beginning. Оршихуйд эхлэл гэж үгүй. Beginningless. If Эхлэлгүй. God has a beginning, then he is no God. Хэрвээ бурханд эхлэл байгаа бол тэр нь бурхан биш. And it does not have a lack. Тэгэд ямар нэг дутуу, дулмаг зүйл гэж мөн байхгүй. If you lack something, then it is not complete. Хэрвээ танд ямар нэг зүйл дутуу, дулмаг байгаа бол тэр бүрэн дүүрэн гэсэн үг биш. Self does not lack anything because it is complete. Оршихуй юугаарч дутаггүй. Яагаад гэвэл энэ угаасаа бүрэн дүүрэн байдаг. Lack indicates existence of something outside it. Тэгэхээр дутуу, дулмаг гэдэг нь юу гэж ойлгогдох вэ гэхээр оршихугаас ангид өөр тусдаа гэсэн зүйл болох гээд байна. That doesn't exist. Тийм зүйл байхгүй. When your mind is with the self, Таны сэтгэлд нь оршихуйдаа байгаа үедээ then you don't worry about evolution.
Та хувирч өөрчлөгдөн гэдгээс айх хэрэггүй. If you are thinking of evolving, then you are stuck up in the mind. Хэрвээ та яг хувирч өөрчлөгдөн өсч хөгжин гэж бодож байгаа бол та сэтгэлдээ гатсан гэсэн үг. And mind is part of the matter. Тэгээд сэтгэлт нь материйн нэг хэсэг байдаг. Isn't this interesting? Энэ сонирхолтой биш ээ. Mind is part of the Сэтгэлт нь matter. And материйн matter нэг хэсэг. evolves. Харин тэгээд матер өсөж хөгждөг, хувирдаг. case. And that is how all the experience of expansion, contraction is all play and display in the mind. Тэгэхээр яг сэтгэл маань тэр материйн нэг хэсэг учраас бид нар тэр агшчин, тэлжин гэдэг мэдрэмж маань яг тэгж илэрхийлэгддэг байх нь байна. Mind expands, Сэтгэл тэлдэг, contracts. агшдаг. When mind expands, it Сэтгэл comes тэлсэн close to the үедээ truth which has no expansion. Сэтгэл тэлсэн үедээ нөгөө үл тэлэх тэр үнэн рүү ойртож төгчээдэг. Guruji, Гүрүжи is mind a collection of the intellect and сэтгэл маань нөгөө оюун ухаан, and the эго, memory? одоо ой санамжны одоо цуглуулга байдгүй. Тэд нар нөгөө сэтгэлд харьяалагддаг. In memory, intellect, mind, ego. Оюун ухаан, эго, ой санамж, Then self. тэгээд оршихуй гэж байгаа. Are you still evolving? Та өөрсөж хөгжсөөр л байна уу? You can put the last. Are you still evolving? Та өсөж хөгжсөн хэвээрээ л байна уу? Good luck. За тэгвэл амжилт хүсье. Laughter. Инээдхүү. You just said that the mind is part of the matter, but mind Та сэтгэлийг материйн нэг хэсэг гэж хэллээ. Матер гэж хэллээ, тийм ээ? is energy. А Energy гэтэл сэтгэл чинь бас энерги. cannot be matter. Тэгвэл энерги яаж матер байж болох вэ? Матер байж болохгүй үстэй. Huh? What do you say? Чи юу гэсэн бэ гэж авал. Have food. No questions, nothing today. Huh? Өнөөдөр ямар ч асуулт байхгүй. Guruji, Guruji. in the Bhagavatam, За there's Бхагаватамд one quotation. It says, "The sages say, за гигантнууд хэлдэг. you are realized in your manifest and unmanifest aspects, as well as in your transcendental aspect, which За та тэгэхээр нөгөө бейт болон бейт бус мөн трансцендентал тэр төлбүүдтэй альваг мэддэг. is beyond these two and substratum of both." За тэгээд трансцендентал төлөв нь нөгөө бейт болон бейт бусынхаа чанагш байдаг бөгөөд тэр хоёрын үндэс суурь нь байдаг. I don't know the Гэж нөгөө сая тэр Бхагаватамд гардаг. Тэгээд энэ хүн difference болохоор between unmanifest and transcendental. тэр одоо бодит бус болон трансцендентал гэдэг хоёрын нь ялгааг ойлгохгүй байна гэж асууж байна. Can you explain, please? Depends on the translator what he has written. За тэгэхээр орчуулагч нь яг юу гэж орчуулснаас хамаарах байна. What's the original? Эсвэл нөгөө их хувь нь юм уу? Yes. Их хувь нь гинэ. Well, I can tell you where it is written. Энэ but I хаана can't quote бичигдсэн it in байсныг би Sanskrit танд now. хэлж чадна. Гэхдээ би санскритээр одоо л I уншиж can find it чадахгүй. easily. Гэхдээ нөгөө тэр их усрыг би танд олоод өгч болно. What is it? Unmanifest and? Бейт болон Manifest, бейт бус unmanifest, and мөн transcendental. трансцендентал. Three aspects of God. Нөгөө бурхны энэ гурван хэлбэрийн талаар асууж байна. Yeah, it is said like, yeah. See, manifest is За бейт гэдэг the нь body. бидний бие, одоо бие And мах бод. Unmanifest Бейт бус is like the гэдэг нь mind, одоо the сэтгэл subtle. шиг тийм ээ нөгөө эрлүү нарийн төлбийн сэтгэл гэх мэт. And then the causal, За тэгээ жинхэнэ бие the гэж байна. causal body, which Жинхэнэ is бие transcendent, энэ бол трансцендент байдаг. which is beyond the mind. Энэ трансцендент нь нөгөө нэг сэтгэлээс чанагш байдаг.
So the gross, subtle, Тэгэхээр бүдүүн, and causal. төлөв, нарийн төлөвтэй Three жинхэнэ bodies. ийм гурван бие байгаа. Subtle is like mind, За нөгөө нарийн гэдэг нь сэтгэл, memory, ой санамж, intellect, оюун ухаан, ego, these эго эдгээр нь орно. causal За is жинхэнэ бие the гэдэг self, нь which is оршихуйтай even нь орно. subtler than that. Нөгөө тэр сэтгэл, оюун ухаан, эго эдрээс илүү нарийн төвшнийх гэсэн үг тэр жинхэнэ бие нь. Or you can say the waking consciousness, За subconscious та эсвэл нөгөө нэг сэрүүн ухамсар, галд and ухамсар, unconscious. мөн ухамсаргүй эсвэл бүр дээдийн ухамсар Much гэж subtler. ангилж болно. Then could you say that the gross За world, тэгвэл the gross бүдүүн төлөв гэдэг нь element is God's manifest body? энэ нь болохоор бурхны нөгөө биет одоо дүрэн юм уу? Одоо биет Yeah. And байдал нь үхээр тийм The гэнэ. subtle worlds За are His тэгвэл нарийн төлөв нь manifest body. болохоор нөгөө бурхны биет бус төлөв нь мөн үү гэсэн ч юм уу гинэ нарийн төлөв. And the Brahman is His За transcendental. браман нь бол тэгвэл трансцендентал нь юм уу гэсэн тийм ээ гэнэ. Your Atma, the self, is everything. За таны оршихуй атман болвол бүхий л зүйл. Self is all the form, Оршихуй болвол бүхий л хэлбэр. and all the names are contained in it. Тэгэхэд бүхий л нэр үүнд агуулгаддаг. Self is Оршихуй бол Nama Rupa. All the names and all the forms are contained in the self. тэгэхээр бүхий л хэлбэр ба нэр оршихуйд агуулгаддаг. So, like in the ray of sun, if you see in the ray of sun, all the dust particle dance. Ингээ нарны туяанд ингээд бүх ингээд тоосны ширхгүүд ингээ бужигж бидэнд харагддаг шүү дээ. Тийм ээ бүжиглж байгаа юм шиг бүх тоосны ширхгүүд нь. The moment the ray of sun is not there, you don't see those dust particles dancing. За тэгвэл тэр нарны цацрагийг хаангуут л одоо хөшиг татаад юм уу? Хаангуут л бид тэр тоосны ширхгүүдийг тоосонцруудыг харж чадхаа болдог. So in the way, Үүнтэй адилаар is all the forms. оршихуй бүхий л хэлбэрт агуулгаддаг. All the forms appear in the self. And Бүхий л хэлбэр оршихуйг илэрхийлдэг. is all in the self. Asti bhati priti nama rupam. I have said this thing before. Би тэр Asti зүйлийг өмнө хэлж исэн. bhati Асти, пати, priti. прити, Existence, оршихуй, consciousness, ухамсар, and love. мөн хайр. So this is Энэ бол the highest knowledge secret of дээдийн мэдлэг. creation. Оршихуйн нууцын дээдийн мэдлэг. That's why in the 10th chapter Bhagavad Тийм Gita, болохоор Бхагавад Krishna Гитагийн says, 10 дугаар бүлэгт Кришна no, whatever is the highest, I am that. хамгийн дээдийн зүйл гэж юу байдгийг би бол тэрэ гэж хэлдэг. So he says, I am the strength in the strong. Би бол I am the хүчний хүч beauty in the чадал. most Би beautiful бол гоо one. үзэсгэлэнний гоо If you үзэсгэлэн see нь someone very beautiful, хэрвээ та ингээ хин нэгэн үнэхэрийн үзэсгэлэнтэй хүнийг юм уу ямар нэг үзэсгэлэнтэй зүйлийг харах юм бол the beauty is because of me. тэр гоо үзэсгэлэн нь би байгаа юм. Надаас болоод тэр зүйл гоо үзэсгэлэнтэй байгаа юм. I am the intelligence in the Би бол intelligent оюун one. ухаантны ухаан. And I am what I am. Who I am? Do you Би know? хэн бэ? Би юу вэ? Чи намайг says, мэдгүй "See, look, Аржина. this is what I am. Намайг юу гэдгийг I хардаа. am the beauty in the Би бол beautiful. гоо If you үзэсгэлэнтний гоо үзэсгэлэн нь. see someone very strong, Та маш хүчрхэг And that нэгнийг strong харлаа гэж person, I бодъё. am the Тэгвэл тэр strength. хүч чадалтны хүч нь би. in him. I am the compassion in the compassionate one. Би туйлын өрөвч энэрэнгүй нэгний өрөвч энэрэнгүй сэтгэл нь би. I am the desire in one who is not feverish. Би улайралгүй нэгний хүсэл.
feverish. улаарч халуурч бачуураагүй тэр нэгний I am the desire in those хүсэл нь who is not feverish but sattvic. тэр хүслийнхэн араас улаарч халуурч чичрээгүй сатвик тэдгээр хүмүүсийн Moving towards хүсэл нь бий. the truth. The Үнэн seeker. I am the Үннийг desire for эргэж. truth in the seek. би үннийг эргчийн I am the хүсэл. desire devoid of feverishness. Би тэр улаарл, халуурл, бачууралгүй тэрл эрэлчийн хүсэл нь. It goes on and on. And Их мэтчлэн ингээд among the five үргэлжилдэг. Pandavas, I am Таван бандвагийн дундаас Аржуна бол би among бол the чи. rishis, I am Ришүүд Vyasa. дундаас Among the би бол fighters, I am Vyasa. Kartikeya. тэдгээр дайчтаас би бол Вартакея. And among the sun, I Нар am олон listen, нар among the дундаас би бол months, энэ нар I am December. 12 сар дундаас би бол 12 дугаар сар. Masana Margashirosmi. Among the seasons, I am Уйлрал the дундаас би бол spring. хавар. Everything springs out of. Бүх зүйл хавар шинээр эхэлж Among the ургаж stars, төрдөг. I am the moon. Одод дундаас би бол сар. This is I am the wherever your mind goes, whatever your Таны mind is сэтгэл хаашаал attracted to, чиглэж хаашаал татагдана. know that I am that, Би тэр таны сэтгэлийг татагч гэдгийг мэдээрэй. so that you don't get stuck there in Тэгж байж та тэр зүйлдээ гацаж үлдэхгүй. any other attraction. Your mind doesn't get stuck in anything. Таны сэтгэл чинь юунд ч гацаж тэглэхгүй байх болно. This is called the Vibhuti Yoga, Үнийг the вибути yoga йога of гэдэг. glory. Сүр жавхлангийн йога. Glory. So, who am I? Тэгэхээр Then би it хэн says, бэ? this. Би бол энэ гэд Кришна хэлдэг. Among the horses, I am Морь this дундаас horse. би Among бол the энэ морь. elephants, I am this. За Among the дундаас би бол animals, энэ I am зан. the lion. Амьтад дундаас би бол So арслан. it is so beautiful. So that your mind does not get stuck anywhere else. Better just look at me and me alone. Тэгэхээр ийш дэшээ сэтгэлээ ганхуулж савчуулалгүй сэтгэл чинь зөвхөн над дээр зөвхөн над руу л чиглэж ирэх ёстой. After this only he gives Үүний дараа л би чамд Arjuna the vision, тэр the харааг, cosmic vision. тэр сансар огторгуйн тэр хараа, тэр мэлмийг би чамд Cosmic өгье. vision. Krishna says, look, everything is going into me, dissolving into me. Бүх зүйл над руу уусан нэгддэг Кришна гэж Кришна хэлсэн. I am the time. Би бол цаг хугацаа. I am that time in which everything dissolves. Бүх зүйл уусан нэгддэг тэр л цаг хугацаа бол би. Then Arjuna looks at the form. Тэгээд Аржуна It was so Кришнагийн тэр huge, дүрийг so харсан тэр magnificent. маш агуу He том said, oh үнэхээр Krishna, сүр I just thought жавхлантай. you were my dear Оо friend. Кришна би чамайг зүгээр л миний найз гэж I've бодсон been шүү playing дээ. with Би you. чамтай I've been- тоглодог байсан. I have even scolded Би you чамайг many олон times. удаа I загнадаг байсан. ate with Би чамтай you. хоололдог I've байсан. walked with you. Чамтай I хамт slept with алхдаг, you. I did унтдаг. all these Энэ болгоныг activities би with you. чамтай хамт хийсэн. you are just Би чамайг an зүгээр л ordinary- энгийн жирийн хүн миний эгэл найз гэж боддог байсан. One of my friend. So if I have done any Би mistake, ямар by нэг walking, алдаа talking, гаргасан sitting, бол sleeping, ингэж энэ их олон үйлийг хийж байхдаа ямар нэг алдаа гаргасан anything, бол doing all this active, pardon me намайг now. I уучлж see your өгшөөгөөрэй. magnificent form. би чиний энэ л сүр жавхлантай агуу дүрийг чинь харлаа. What was the magnificent form? Тэр агуу сүрлэг дүр нь юу байсан бэ? Oh, I see everybody's head is getting crushed. Бүхний толгой няцарч хагарч сүрч исэн. I see all the rivers flowing into Бүхий л гол чам руу I see цотхон all the урсаж fires байна. Бүхий л engulfing. гал чамаас асч байна. in you. I see this form. It's like a million sun Энэ чиний дүр яг л мянган нар шиг shining in one spot. нэг л цэгээс гэрэлтэх мянган нар мэт
сая нар мэт. This whole world is dissolving, disappearing. Энэ бүх хорвоо ертөнц чам руу уусч нэгдэж алга болж байна. All those dear ones, all those Энэ хайртай famous эрхэм kings дотн are all бүхэн энэ алдар сууга мандуулсан хаан эзэд just entering like stream into your mouth. энэ яг л урсгал шиг чиний ам руу цутхан орж байна. Everything is dissolving. Бүхэл зүйл чамтай уусан нэгдэж байна. And he says, oh, it's so fearful, I am so scared. Энэ үнэхэрийн аимшигтай харагдж байна. Би маш их айж байна. This is enough. Одоо I'll show me you хангалттай. are Одоо би normal, чиний энэ дүрийг үнэхэрийн харлаа. Одоо Natural. хангалттай. friendly, Би smiling зүгээр л чиний form. нөхөрсөг инээмсэглсэн тэр энгийн дүрийг чинь л хармаар байна. I cannot hold this form anymore. Би энэ дүрийг чинь үнэхэрийн дахиж харж чадахгүй нэ. So he was given back the normal, natural. Ингээд Кришна өөрийнхөө эгэл жирийн дүрд хувилсан. Then Krishna says, this is not possible for anyone to see. Тэгэд Кришна хэлсэн энийг энгийн жирийн хүмүүс зүгээр л ингээ харцдаг юм бишээ. Тэгэх харах боломжгүй. It cannot be seen just by penances, by Энэ зүгээр л нүглээ наманчлаа гэд giving gifts, by all бэлгэсэлт merits, өглөө and гэд doing энэ их lot of буян tapas, сайн зүйлийг хураалаа гэд тэр их тапасыг хийлээ гэд meditation, бясалгалаа гэд nothing. тэгэж хардгийн бишээ юу ч үүнийг тэгж харуулж чадахгүй. None of those acts can you ever see this form of mine. Энэ бүхнийг хийгээд чи миний саяны энэ дүрийг харж чадахгүй. So among those hundreds, only Arjuna got to see that form for a few seconds. Тэгэхээр тэдгээр бүхний дундаас Аржуна л зөвхөн Кришнагийн тэр дүрийг хитгэн хором That he didn't харсан. want to see. Тэгээд дахиад харахаасаа үргэлжлүүлж харахаасаа айсан. There is no. Үгүй This одоо is болоо одоо хангалттай гэд. You are normal, Та жирийн smiling as Krishna инээмсэглсэн is a тэрэл simple дүрээрээ form. It's good байгаарэ. enough for me. Тэр чинь л надад хангалттай гэж Аржуна хэлсэн. This 10th chapter, sometime I'll speak on that. 10th chapter is so nice. Тэгэхээр энэ 10 дугаар бүлэг үнэхээр гайхалтай. Би дараа энэ тухай өгүүлнэ. That all that wonderful things is all me. Энэ гайхалтай сайхан дуу алдан бүхэн бол би. It's all me. Бүгдээрээ би.